Эрдэмтний хувьд бол яг одоо их хурлын гишүүн болохоос өмнө Монголын улс төрийн нөхцөл байдлыг бол бас гаднаас нь судлаачдаас харж за олон улсын бас хандлагатай харьцуулан судалж ирнэ ирсэн. За тэгээд ингээ гишүүн болоод ирсний дараах бол бас л одоо ер нь эмгтээчүүдийн тэгшэрхийн байдал бол асар дутуу байна. Авиас чадвартай эмгтээчүүдийг одоо зохих халдан тушаалд тавихгүй байх гэдэг бол улс оронд авиас чадрын цорхо үүснэ. А тэр дотор одоо Монголын хувь амын 51% эзэлж байгаа эмгтээчүүд маань одоо дээд босрал эзэмсэн тоо, за эрдэмийн зэрэг хамгаалсан тоо зэрэг олон үзүүлэлтээр бол илүү өндөр байгаа боловч яг нөх шийдвэр гарах төвшөндөө доогуур байгаа нь бол нийгмийн хөгжил тасар одоо ухрал тавчирна. Жишээлбэл одоо нөгөө эмгтээчүүдийн нүдээр тэр улс төрийн үнцгийг гэдэг юм уу нийгмийн асуудлыг харах тэр маань дутна. Гендерийн тэгш байдлыг хангах, эмгтээчүүдийг илүү дэмжих, хөвлийн бэхжилт иргэдэд дэмжих гэх мэт юм цөөнхийн төлөөллийг одоо оруулах, нэмэлт юм санхүүжилт, нэмэлт арга замыг одоо суулгах хэрэгтэй. Энэ тал дээр бол бас ингээ анхаар ажиллаж байгаа.